Сайн байцгаана уу? Сайн уу. За ингээ Maryland мужийн Монгол Эрдэм сургуулиас мэдчилж байна. Бямцогт миний бие. За тэгээд өнөөдөр энэхүү Америкт амьдрах урлаг хэмээх номын зохиогч Аззаа Ягчтэйгээ ярилцах боломж олдоод сууж байна. За баярлалаа. Баярлалаа. Манай урилгыг хүлээж авсан. Амар сүртэй. За энэ номыг Аззаа гэдэг. Тэгээд би одоо энэ Америкт амьдрах урлаг гэдэг энэ номыг бичсэн юм зохиолч байна. Одоо Америкт ирээд 11 дэх жилдээ орж байна. За та яагаад анх энэ одоо Америкийг сонгов? Тэгээд Америкт амьдрах урлаг хэмээх энэхүү номыг бичих болсноос ахвал ойлээ ярилцаад явах уу? За тийм. Би яг анх Америкт ирэхдээ англи хэл сурахаар виз аваад ирж исэн. Тэгээд англи хэл сурна гэхлээр чинь угаасаа баг л бүх юм эхэлж байгаа юм чинь. Тэгэл яг нэг ойр зургийн харилцан яриатай like hi bye гэдэг ч юм уу тийм ээ. Тийм харилцан яриатай л байсан. Тэгээд юуны виз аваад хэлний виз аваад энэ сургуульд ирээд анх ерөөсөө баг хэлийн дээс алхаал онгоцон суухаас эхлээл ерөөсөө амар юу байсан хэцүү гэх юм уу одоо тэгэл бүх юм шин тийм бүх юм шин дээрэс нь хүн болгоо англиар ингээд ярьж байгаа. Тэг чи миний хувьд бол яг нөгөө англи хэл тийм сайн сураагүй хүний хувьд бол чих онгоогоогүй гэдэг шиг тийм ээ. Тэгэл ерөөсөө хэлийн дээс алхаал асуудлууд эхэлж исэн. Тэгэл одоо Америкийн хил дээр бууж ирээл иммиграшн дээр хүнтэй ярилцахад хүртэл тийм ээ яаж өөрийгөө ойлгох уу гэдэг. Эндээс эхлээл надад бол асуудал тулгарч исэн. Тэгээд дараа нь одоо тэгэл байр олох, хүнтэй яаж харилцах, нэрээ яаж хэлэх үү гэл энэ мэтлээ ингээл зөндөө асуудлууд гарч исэн. Тэгээд анх би ирэхдээ нэг юм жижигхэн ном байдаг гэсэн нэг өврийн дэвтэр гэдэг нэг юм англи харилцан яриатай. Тэгээд тэрийг ингээл онгоолгоод харахаар тэн дээр чинь нэг тийм олон үг байхгүй. Тэгэл яг өөртөө бодчихсон байхгүй. За нэг ийм ном байвал их зүгээр юм байна даа гэж толгойн дотроо бодцсон л явж исэн. Тэгээ боцоор агаад яг 8 жилийн дараа тэрийг ном болгож гаргасан. Тэгээд ер нь бол яг энэ одоо асуудал тийм ээ хэл мэдгүй тэгээд энд ирээд ингээ шинэ орчинд амьдрах, ажиллах, сурах энэ асуудлууд ганцхан надад тулгардаггүй. Бид нарт яг нэг иймэрхүү юм хэрэгтэй байна гэж бодоод ерөнхийдөө ном бичиж эхэлсэн. Харин таны номыг уншсан чинь бүр яг ингээд өөрөө бас яг нөгөө Америкт ирж исэн тууллаад дурсамжаа сансан бүр яг ингээд эхнээс нь ингээд Америкийг сонгоо тэгээд визэндээ ороод тэгээд онгоцоор нисээд тэгээд тэр бүх процесст болж байгаа бүх харилцан ярианууд оролцсон тий. Тэгэхгүй бол бас ингээд шог би бас яг Америкт ирж байхад яг англи хэлний төвчнийг тийм ерөнхий нэг тийм TOEFL IELTS бэлддэг гэдэг нэг тийм одоо нэг систем тий. Нэг асуултанд ингэж хариулдаг тэгмүүд ингэдэг гэл. Тэгсэн чинь яг ингээд Америкийн энгийн харилцан яриаг нэг тийм ойлгодгоо. Тэгээ бас жоохон IELTS-д бас бэлтжижсэн болохоор нэг тийм British English, American English гэж хоёр өөр байсныг мэдгүй. Ганц нэг жоохон соёлын ялгаарууд гараад анх ирээл яг нөгөө нэг бид нар чинь яг нөгөө нэг Монголд байхдаа ихэнх нөгөө систем чинь яг нөгөө British англи хэлний хичээлийн югаар явдаг. Тэгээд энд ирсэн чинь одоо хүмүүсийн аялга ондоо, дээрээс нь хэрэгжилж байгаа үг ондоо. Тэгээд эрэнгүү чинь бид нар нөгөө нэг хуучин сурцсан юм аа ерөөсөө юу яаж чаддаггүй хэрэгжилж чадахгүй. Тэгээд ирэхлээр амар эвгүй юм байлээ. Тэгээд хамгийн түрүүнд ер нь бол чихээ онгойлгох хэрэгтэй. Тийм тэгжээж хүн харилцан ярьж сурах юм байлээ. Тэгэл анх бол тэгэл ерөөсөө хүний юу гэдэг байгаа нь ойлгохдохгүй. Тэгдэг байсан. Яг л чинь нөгөө нэг Испани хүмүүс ч байна, одоо өөр орны хүмүүс. Ялангуяа энд чинь Америкт бол тийм ээ маш олон үндэстэн байгаа. Тэгээ тэр болгон олон хүмүүсийн чинь нөгөө харилцан яриа чинь ондоо байгаа гэдэг. Яг нөгөө номын бичсэн бидний Монгол сурж исэн үгнээс шал ондоо болохоор. Бид нар чинь болохоор яг нөгөө дүрмээрээ те сабжектийн ардаас verb-ын ороод гэдэг шиг нэг тийм бүтэн өгүүлбэрээр хариулчих гал нэг ингээл амар ярих гэж ядаал тэгээд жил нүүр хагараагүй ирцэн байж идэг чихэн онгоогоо тэгэл байж идэл ахаал нөгөө нэг одоо уус Америкч нь бас бүх юм мөнгөөр хэмжигдэн те одоо ингээл байрны түрээс сургалтын төлбөр гэл бүх юм дараараас ирээл яагаад юу нэг Америкийг сонгох болсон бэ Америкт ирнэ гэдгээс уйлаад би нэг төрийн албанд ажиллаж байсан тэгээд одоо бас англи хэл аягүй шаардлагатай болж байсан. Тэгэл яг ямар ч байсан за хэл сурж ирье гэд. Тэгээ хичнээн Монголд юу сурсан ч гэсэн хэрэгжилж чадахгүй мартчихдаг ч юм уу. Тэгэл ерөөсөө сууж чаддгүй. Тэгэл за ямар ч байсан одоо тийм ээ залууч байна юу ч байна. Ямар ч байсан газар яваад хэл сураад ирээгээд тэгээд анх ирчихсэн. Тэгээд одоо англи хэлээ сураад дараа нь бизнесийн удирдлагын чиглэлээр магистрийн зэрэг хамгаалаад ингээд одоо үлдсэн байна. Та ч одоо хаана ажилладаг вүлээ? Одоо би Малайз улсын элчин сайдын яамнд ажилладаг. Тийм.
Тэр бас их сонирхолтой байгаа маа. Бүр гадаадаа дахиад гадаад илчээ сайд явна тий. Би болох тэр харин яг Америкт сурах гэдэг мөрөөдөл баг 10 дугаар ангид тархинд орж ирж байсан. Ингээд тэрх үед чинь Харвардд нэг ах тэнцээд би за Америк явна гэж бодсон. Тэгээд англи хэл тухайд маш муу. Тэгээд за англи хэл сурах хэрэгтэй байна. Одоо ингээд ингийн 10 жилээр яваад л англи хэл TOEFL IELTS гэдэг л худлаа юм байна. Тэгээд 12 дугаар ангидаа би хувийн сургуульд ороод бэлдээд ихсэн чи 12 дугаар ангидаа apply хийдсэн юм билээ шүү дээ. Тэгээд дөнгөж англи сурж байгаа нөхөрч ямар apply хийдэг. Тэгээд төгсөөд нэг жил gap аваад бэлддэг баатар болвоо. Тэгсэн чи ахаад байхгүй. Дөнгөж одоо 11-д төби тэгэл байсан бохоо 11-д төгсөхдөө. Тэгэл андаа томоос эхлэе явцсан. Шууд ингээл одоо шууд лист том одоо хүмүүсийн шууд харилцан яриг сонсоод тэр нөгөөч ойлгохгүй байгаа юм чинь. 2 сард нэг хичээл үздэг байхгүй нэг семестртэй. Одоо нэг удиралтай гэх юм уу. Тэгсэн чинь нэг хичээл дээр 5 унаад. 5 листийг сонсоо байдгүй. Тэгсэн чинь нөгөө яг таны номон дээр байгаа шиг ийм суйраасаа эхлэегүй. Нөгөө жижигхэн энгийн харилцан яриа өөрийгөө эхлээд тайлбарлах. Тэгээд яг тэр шаардлагатай үнүүдийг чэйжлэхгүйгээр шууд одоо нэг тийм 400 үнүү чэйжлээл одоо хэдэн 100 үнүүд гээл нэг амар өөрийгөө махраал зовоогоол. Тэр англитэй тэгээ дуртай биш. Тэгээ үр дүн гарахгүй нэг амар шатаа яваадсан. Тэгсэн чинь зүгээр багаас л эхлэх байсан байл. Тэр болохоор яг ингээл Монголд ч гэсэн энд ч ирээд ингээд англи хэл үзэхэд бид нар дандаа нөгөө ном үздэг. Тэгээ номын нөгөө нэг одоо дүрмүүд тэгээ номон дээр хэрэглэгдэж байгаа тэр одоо агуулга сэдв айгүй хүнд байгаад идэг ерөөсөө. Би одоо бүр яг ингээд англи хэлээ үзээ ингээд явжсэн чи бүр хаа байсан астроном гэд шийдлэг ухааны тим үзээ. Тэгэл тэрний хэллэг үзээл тий. Тэгэнгүүт чинь би яг тэрийг ерөөсөө амьдрал дээр хэрэглэхгүй байгаа байхгүй юу. Яг Америкчууд нь өөрсдөө яг яаж ярьдгийм бэ гэд үзэнгүүт Америкчууд одоо ерөөсөө хизээш тэр номны үгээр ярьдаггүй. Яг л өдөр тутамдаа яаж ярьдаг уу гэл ши богинохон одоо яриагаар ч юм уу тийм тасалж хэлдэг ч юм уу айгу тэгж ярьдаг. Тэгээд тэр утгаараа би бас яг ингээд өөрийнхөө номон дээр тийм хүнд сэдв биш ерөөсөө номны үг биш яг бидний өдөр тутамдаа хэрэглэгддэг харилцан ярианууд яг тэрийг яаж хэлдэг үү тэрүүгээр нь оруулъя гэж бодож оруулсан. Тэгээд ном маань болохоор эхний хэсэгтээ бол юм яг миний одоо жижигэн түүх байгаа. Тэгээд тэрнтэйгээ холбоотой харилцан яриа одоо жишээлбэл тийм ээ байр түрээслийг эхлэхээр анх одоо яаж би байр түрээсэлжсэн ямар шалтгаантай ямар бичиг баримтууд бүрдүүлж исэн гэдэг тийм мэдээлүүд нь байгаа. За тэгээд энэ дээрээс нь өдөр тутамдаа одоо хэрэглэгддэг үгнүүд оруулсан байж байгаа. Тэгээд одоо харилцан ярианы дотроо тийм ээ тэр үгээ солиод ингэж хэлэхэд бол ерөнхийдөө хэрэглэгдэх боломжтой. Тийм маягаар би одоо ингээ номоо оруулсан байж байгаа. Тэгээд чамд уншаад үзэхэд ерөнхийдөө сэтгэл ямар байсан? Ер нь бол сэтгэл бүр яг хэрвээ би яг Америкт ирж байгаа бол яг хамгийн түрүүнд унших хэвээр ном шиг санагдсан. Ягаад гэвэл яг ингээд алхам болгом тутамд таны хэрэглэх үгнүүд, харилцан ярианууд бүгд байж байгаа. Тэр хүссэн хүсээгүй яг энэ замаар угаасаа явна. Тэгээ яваад үзсэн хүний туулал туршлага гэж байгаа юм шиг яг нөгөө нэг бүх юмаа ингээд өмнөөс нь хилээд өгсөн болохоор тэрийг уншчихад ер нь бол нэг баг нэлээд том даваагаад авчлаа л гэсэн үг. Одоо айгаал яаж хэлэх юм бол яах юм бол ийх юм бол гэж санаа зовхгүйгээр одоо энэ номыг авцсан байхад бол ер нь за энэ Америк явахад ийм зүйл хэрэг болох юм байна. Надад англиний ядаж энэ төвшин хэрэгтэй юм байна. Бүх зүйлсд ингэж хэрэг болдог яг ийм гоё сэтгэл шингэсэн. Тэгээ бодит туулал туршлага бүх юм орсон байна нөр амар гоё нөө хайр шингэсэн мэдээлэлээ. Бид нар чинь дөрмөө бодоод үгээ бодоо ярьж чаддгүй. Тэгээд ер нь одоо англиний анхаарчд нэг Америкт хэрэгтэй тийм английн сургалтаа гаргаад тэгээ манай Азаа ягч маань манай сургалтанд энэхүү номуудыг нөгөө бэлгэлэхэр болсон байгаа. Сүүлийн хэсэг дээр болох тэр яг нөгөө Монгол Америкийн соёлын ялгаануудыг айгуу гоё оруулж гисэн байсан. Би ч бас яг энэ дээр л гайхчихсан. Хүмүүс ингээд амар гоё инээгээл өөдөөс толгой тохиол өнгөрдөг те. Тэгэл тэрийг харахад яац юм бол би одоо яац юм бол гэдэг амар юугаа санагддаг байсан. Хараад инээгээл ингээд толгой тохиод байгаа юм гээд гайхдаг байж л. Би болох тэр яг J1-аар ингээд McDonald's анхудаа ирээд 3 сар нөгөө нэг оюутан солилцоор working traveler ирээд тэгсэн чинь Oregon мужийн Sisters гэж жижигхэн хотод найзтайгаа ирээд тэгсэн чинь тэр хотод тэр жижигхэн тосгонд манай найз битээр л хоёулаа Аз. Бараг өөр Аз хүн байна. Тэгээл бүр ингээд гайхаал. Тэгээл тэр чинь одоо шарууд гэсэн та баах ингээд хүмүүс ингээд явал би чинь ингээд тийм хүмүүсийг хараад airport дээр буугаа шууд гайхацгаа. Тэгэл хамгийн анхны миний struggle болох тэр би нөгөө нэг where's toilet гэж анхны ажлынхаа өдрөө toilet болдог. Би toilet. Тэгээд тэр чинь 5 минутын брейк өгч. Тэгээд тэр хоорондоо toilet олохгүй өнгөрсөн. Тэгээд ямар сонио ингээл тэгсэн чинь энэ чинь restroom ч тэгээ манай найз тэгтээ. Restroom гэдэг юм. Бид нар чинь toilet гэдэг. Монголд city toilet гэж бичсэн байт юм чинь. Тэгсэн чинь ойлгохгүй би одоо миний дуудлага болохгүй байгаа юм байна.
тойлот гэх. Миний одоо өөрийн бас нөгөө хамгийн их одоо struggle одоо тийм ээ тийм болж исэн юу гэхлээр иш тишгээж залгаад ч юм уу ингээл хүнтэй танилцаал ингээл нэрээ хэл гэхлээр нөгөө хүмүүс ерөөсөө тогтоож чаддгүй. Тэгэл уцаар яриад ингээл аз цааяа гээл тэгэхээр юу айгүй сонин буцаагаад надад хэлэхдээ айгүй сонин хэлээд идэг. Тэгээд би нөгөө нэрээ хэлхийг сурч исэн. Америкчууд болохоор яг НАТО хэллэг гэдэг. Нэрний үсгээ нөгөө үсгээр нь үсгчилж хэлхийг хэлж байгаа байхгүй. За яг аз цааяа гэх юм бол тийм ээ A Z Z A Y A гэдэг. Бүр тэгж хэлж чадахгүй бол нөгөө за А гэдэг үсэг нь Apple гэдэгт ордог, Z үсэг нь одоо Zebra гэдэгт ордог гэдэг ч юм уу. Ингэж үсгэлж хэлдэг юм байлээ. Тэгэхгүй нөгөө ялангуяа энд чинь Америкт чинь амар их олон хүн байгаа болохоор шууд Майкл гэвэл за окей бид нэр ойлгох чинь. Гэтэл Монгол нэр чинь цаанаа шал ондоо нэр шүү дээ тийм. Хин ч энд одоо тэр Монгол нэрийг хэрэгжилж байгаагүй болохоор бид нэр тэр хүмүүс ч гэсэн анх сонсоход юусоо тогтохгүй. Энэ номон дээр хүртэл тийм ээ яаж нэрээ хэлэх үү гэдэг одоо ийм мэдээлэл орсон байж байгаа. Миний нэр болохоор юу яадаг юм бэ? Аз заяа гэж хэлээд тахлаа нөгөө Байбл дотор Азиах гэд байд юм лээ. Яг тэг нэг хурдан хэлэхлээр яг тэгж сонсогдд юм лээ. Тэг хүмүүс яг тэгж хичээд идэг. Тэгэл дараа нөгөө нэг захаа гэрээ хаяг маягаар ч юм уу ингээл ирдэ штэ. Тэнгүүч шал өөр нэртэй тэнгүүдээ миний овог яваадсан байхгүй. Тэгээ би бүр гайхаа яагаад ингэж байгаа юм бол гэсэн чинь яг л миний нөгөө нэрээ хэлж чадаагүйгийн лалтаа байгаа байхгүй юу. Чиний нэр бүр ялангуяа айгүй урт. Миний нэр бол бүр Бямб цогт Бямб дорж гэдэг баг хоёулаа 9 үсгтэй баг. Нэрээ нэг тийм жоохон аялагтай Бямб цаа маг тэгвэл нэг жоохон тэдний нөгөө нэг амны хайрцагт тааруулж хэлэхгүй бол шууд Бямб цогт Бямб дорж гэдэг хэлэхгүй зүгээр энийг шууд ингэж хэлсэн тий. За Бимбо намрах юм байна. Бимбо гэдэг хэлчихгүй юу. Тэгээ зүгээр нөө никнейм ярилцлагынхаа тэгсэн чи ирсэн чинь бүр ажил дээр надад Бимбо гэдэг никнейм өгсөн. Тэгээ би тэр үгнийх нь хамгийн гол нь утгыг мэдэхгүй. Бимбо гэдэг нэрээр явж байгаа шүү дээ. Тэгсэн чи манай ажлын охин ирэл чамайг Бимбо гэсэн чи Бимбо a girl гэдэг байхгүй. Тэгээ гэртээ очиод толөвчгөөс харсан чинь blonde girl but stupid гэж авдаг. Хөөхөн шар охин гэхдээ тийм утгатай нэр өөртөө өгсөн юм. Тэгээ би болох тэр бас яг тэг J1-оор ирчээд надаа хоёр сонголт байсан. Эндээ үлдээд их сургуультай орох эсвэл Монгол яваад виза солиод ирэх. Хэрвээ эндээ үлдэх юм бол нөгөө нэг stamp код хамахгүй болохоор орж гарах ирэхгүй гэдэг. Тэгээд манай ихч надаа зөвлөөд ээж найз ер нь баг хууль ёсны дагуу ороо гараад ирсэн дээр хаа. Тэр зөвлөгөөг нь би аваад яваад 2-7 өдөр яваад ирээ. Тэгээ виза авсан. Тэгээд ер нь орж гарах хэрэгтэй айгүй амар байсан. Тэгэхээр бас бусад хүмүүстэй зөвлөж хэлэхэд J1-оор ерөө виза солих гэж байгаа бол аль болох ер нь хурдан Монгол руу очиж солиод ирсэн амар байдаг. J1-оор та виза авахдаа нөгөө нэг амжилт өгч байгаа би буцаж ирнэ гэдэг баталгаагаа өгч. Тэгээд үлдсэн болохоор ер нь дараагийн юм дээр жоох асуудал болж магадгүй байдаг учраас ер нь хурдан буцаад ирсэн дээр гэж миний хувийн туршлагаас л тэгээд зөвлөхөр байдаг. Миний туршлага болохоор оюутнаар иржсэн. Би чинь 1 жилийн виз аваад иржсэн байхгүй юу. Тэгээд ирээд энэ чинь нөгөө сургуультай явж агаад тэгээд яг эндээ үргэлжлүүлээ сураад явцсан. Тэнгүүч нөгөө Монголын юу н Монголоос өгсөн виз манд дуусчихж байгаа байхгүй. Тийм. Тэгээд цаашаа яг үргэлжлүүлээд сураад явж байгаа. Тэгээд би мастера төгсчөө буцъя гэж бодож исэн байхгүй. Ерөнхийдөө бол миний төлөвлөгөө зарим хүмүүсийн хувьд болохоор тийм ээ одоо J1 ч юм уу эсвэл F1-ээр ирчгээд тэгээд юу ячиж байгаа харлах ч юм уу эсвэл одоо хичээлдээ явахгүй ингээ үлдчихэж штэ. Тэгэнгүүт Монгол буцаж бол болно. Гэхдээ та буцаад орж ирж чадахгүй байгаа байхгүй. Тэгэнгүүт одоо та ирээдүгөө бүр ингээд нэгэсэндээ бас нэг ирээдүйд айгүй том хаалт тавьж байгаа гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр яаж ч утсан тийм ээ оюутныхаа визтэй, оюутныхаа статустайгаа ингээ байж их юм бол ирээдүйд ч гэсэн ерөнхийдөө боломжууд агиух гарч ирдэг. Ямар ч байсан нөгөө виза ерөөсөө устгаж болохгүй. Тэр бол маш чухал. Зөндөө олон одоо хүмүүсийн туршлагаас бол тийм ээ. Хамгийн гол нь гэхдээ бид нар одоо Америк явахаасаа өмнө мэдээллүүдээ айгүйх сайн авах хэрэгтэй. За энд ирсэн ч гэсэн бас тийм ээ мэдээлэлээ зөв газраасаа зөв хүнээсээ мэдээлэл авахгүй бол дараагийнхаа ирээдүгөө таад бас нөгөө баллах магадлал зөндөөх гарч байгаа байхгүй юу. Сургуулаа төгсчөө тэгээд виза хадгалж үлдэх бас ямар боломжууд байна таны мэдж байгаа. За ерөнхийдөө бол яг сургууль сурж байхдаа болохоор CPT гэдэг буюу одоо яг сургууль сурж байгаа хичээлийнхаа мэргэжлийнхаа дагуу дадлага хийх. За сургуулаа төгснөөхөө дараа болохоор OPT гэдэг ийм боломжууд байдаг. Тэгээ OPT нь болохоор ихэнхдээ 1 жил байдаг. Одоо IT ч юм уу тийм ээ. Шинжлэх ухаан байхаар тийм тэрнээсээ шалтгаалаад
арай ингээд сунгаад явдаг тийм юмнууд байдаг юм байлаа. Тийм. Steam хөтөлбөрийг 3 жил нэмэлтээр 12 сар, 24 сарыг авд юм билээ. Эхлээ 12-ыг аваад тэгээд дахиад 24-ийг аваад нийт 3 жилийн OPT авах боломжтой. Би болохоор одоо яг өмнө жил их сургуулаа төгсчөөд тэгээд OPT-г хийгээ байж байгаа. CPT-г болохоор бас хийжсэн. За тэгээд OPT-г болохоор одоо өөрөөх дээрээ компани байгуулад тэгээд өөрийнхөө self employed гэж явж байгаа. Тийм OPT одоо хийж байгаа тохиолдолтой юм уу эсвэл CPT хийж байгаа тохиолдолтой бид нар одоо ажиллаж байгаа газраасаа ч юм уу тийм ээ тэр газраасаа бас спонсорлуулад ингээ бичиг баримттай болох асуудал зөндөө байдаг. Тэгээд олж байгаа мэдлэгтэй бас хариуцлагатай байх хэрэгтэй. Шүүлтүүртэй хандаад өөрөө бас нэг судалгаа хийж тэр мэдээлэлээ бас баталгаажуулж ингэх хэрэгтэй. Аль биесний хууль ёсны дагуу зүйлсүүд байлгуулах. Өөрийнхөө туулал туршлагаасаа бас одоо манай үзэгчдэд зориулаад чин сэтгэлийн одоо зөвлөгөөгөө өгвөл Америкт ирэх гэж байгаа хүмүүс яг миний одоо хувийн зүгээс гэх юм бол тийм ээ бид нар ингээл англи хэл сурах гэдэг нь ихлээр амар хүнд юм бодоод байдаг. Гэтэл яг тийм юмнаас биш хамгийн ихний асуудал бол ерөөсөө өөрийгөө л ойлгуулах, өөрийгөө яаж энгийнээр ойлгуулж чадах вэ? Тэрнээс л эхэлж байгаа байхгүй юу? Монголчууд одоо ялангуяа бид нар чинь цөөхөлээ энэ нэлийн хэдүүл цөөхөлөл байгаа шүү дээ. Тэгээд би бинийгаа дэмжиж явуучвал уулна. Бид нар бусдын комьюнитиг хараад атаархаад байгаа байхгүй. Тийм одоо Хятад ч юм уу, Вьетнам ч юм уу бүгдээрээ ингээл одоо цалаа малаа ингээл бизнесүүд эсвэл ингээл одоо яг Тайван, Вьетнам таун ч Иден центр ментер ч юм уу гэл тэр бүр ингээл бүгдээрээ ингээл амар шавц амар гоё бинийгаа дэмждэг. Тэгсэн чинь манай монголчууд болохоор дэмждэг юм байхгүй тий. Тэгээ бинийхаа бизнесийг бас дэмжиж өгье. Эсвэл та бизнестэй болох ч тэрийг чинь бас дэмжиж өгье. Хамтдаа мэддэг чадгуудаа хуваалцъя гэдэг. Ер нь бол яг тийм Монгол community-г бүрдүүлэх зорилготой байгаа. Тэгээ миний хувьд гэж хэлэх юм бол яг ирж байгаа хүмүүстэй бас яг гоё жоохон төлөвлөгөөтэй зорилготой ирээсэй гэж хүсэж байна. Тэгэхгүй ингээд ямар ч төлөвлөгөөгөө шууд очино. За тэгэл эсвэл одоо нэг green card хажигдсан ч юм уу эсвэл нэг виза гарцсан. Эсвэл шууд болчингууд тэгээ за ямар ч очиод болно. Тэгээд одоо би нөө ресторан CPT-гээр менежерээр ажиллаж байсан. Ингээд байж тал ингээд Монгол ах ихс нарыг зөндөө ирдэг. Ирээл за их чих ямар ч нэг ажилд оруулаад. Ямар ч чамаагүй ажиллах юм ямар ч чамаагүй ажиллах. Тэгээд та ярьж чадах хэрэггүй. Юу ч хэрэггүй. Гэхдээ ямар ч чамаагүй ажиллах ингээд одоо ахлагтайгаа шүү дээ. За тэрийг тийш тавиараа гэж хэлхийг нь ойлгохгүй байгаа юм чи одоо яаж одоо ажилд орох юм бэ? Тэгэхээр ямар ажлын бас боломжууд байдаг. Жишээлбэл тэдрийгээ судалчаад очихгүй бол очиод болно доо гэдэг тийм харанхуй битээ ирээсэй гэж би үсэж байна. Тэрийг болсон явдал л да хийцээ. Намайг ирснээр дараахан манай нэг ихч надад ярьжсэн байхгүй. Тэгсэн чинь нэг одоо тэр манай нэг таньдаг ихчи одоо найзагч юм ч юм уу да Монголд одоо нэг соёлын төвөргөө гэлээд штэ тэнд ажилтдаг байсан юм шиг. Ямар ч байсан нэг урлагийн салбартай л холбоотой. Монгол руу найстаа DJ хийдэг ярьсан гэж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь нэг ажлынхаа хүмүүс гэсэн. Өө тэр тэгнэ соёлоо газар ажиллаж исэн юм чи DJ хийж байгаа гэдэг. Тэгсэн нөгөө DJ маань dish washer тэрийг хэлж байгаа. Тэгэхээр тий одоо энд ирчгээ тийм ээ бас хэдий болгоно бас тийм ажил хийх үү, хоол зөөх үү, пицца зөөх үү тийм ээ бас тэрийгээ жоохон юу авах хэрэгтэй. Дөнгөж ирж байгаа хүнд бол яг хөө мэдээж хэрэг ажлын туршлагагүй байж болно. Гэхдээ тийм байлаагээ тэр ажлыг насаараа хийх биш байхгүй юу? Би ч гэсэн одоо сая яг хөө Малайзийн элчин сайдын яамны ажилд ороод удаагүй байгаа. Тэгээд орохдоо ч гэсэн анх ажил хийсэн. Яана би хийж чадах болов яах вэ гэл. Гэтэл нөгөө нэг монгол хүмүүс чинь бас нөгөө нэг юм ингээд сурах ч юм уу ингээд орчин одоо орохороо ч юм уу ерөнхийдөө бид нар юмыг амар хурдан пикап хийх чадвартай сурах чадвартай тийм нөгөө survive хийх ч юм уу тийм ээ тийм чадвартай хүмүүс байдаг юм билээ. Тэгэхээр яг хуу ерөнхийдөө монгол хүмүүс бол ер нь хаач очсон ажил хийх ер нь айгүйх чадвартай. Гэхдээ тэрийг одоо орчин буюу одоо 21-р зууны орчинтой тааруулаад биений хүчний ажил биш бас тийм ээ ирээдүйн одоо ийм онлайн одоо бизнес ч юм уу тийм ээ ийм онлайн цахим ийм юунд одоо бас өөртөө сорж үзэх тэгээд ганцхан одоо ийм пицца зөөх одоо юу гэдгийг таксины жолооч хийх тэрүүгээр өөртөө хизээч битгий одоо хязгаарлаарай. Тэгээ таны Америкт ирэх хөтөж гарын авлага ном байх болно. Яг Америкт танд алхам тутамд одоо яг жолооны өмнөх яаж авах юм, ID яаж авах юм, аэропорт дээр бараг ямар үг хэллэг хэрэгэлтийн ямар харилцаа ярианд болдог бүх зүйлсүүд энэ ном дээр байгаа. За хэрвээ та Америкт ирэхийг хүсэж байвал бас англиээ сайжруулахыг хүсэж байвал манай англи хэлний сургалтыг сонирхороо. Манай англи хэлний сургалтанд энэ хүн ном дагалдаж байгаа. За тэгээ энэ үрд үзсэн та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзцаая. Баяр таа. Баяр таа.